Хүн орхоотой 5 ах дүүс. Зохиолыг бичиж зургийг зурсан Кянгул. Куребэсүг хэвлэлийн газар. Эрт урдын цагт Кимсан уулын ойн гүнд 12 бөхтөр давааг давж очдог тэрл газарт өгөөмөр сайхан сэтгэлдээ ах дүү 5 хүн орхоотой амьдран судаг байжээ. Ах дүү 5 хүний хөл хөдөлгөөн эхлэхээс өмнөх өөрийн 5 жингээр халуун аршаанд дуглан ордог байв. Гэтэл өөрөөр унтдаггүй бүгдгөр хөгшин эмээ тэр хавьд эмийн ургамал түүхээр ирээд ах дүү 5 хүн орхоодог олчихжээ. Эмийн гэрт улаан чавг, цагаангаа, Анжелика үндэс, синамон, цагаан цэн зэрэг эмийн ургамлууд их байлаа. Тэд бүгд зэрэгцэн хөвтөж даранд татжээ. Ах дүү 5 хүн орхотойч тэдний хажууд хэвтгэр боллоо. Өдөр хоног өнгөрөх тусам хүн орхотойнууд улам хатаж арьс нь хорчиж эхлэв. Гэтэл нэгэн өглөө үүрээр хаанаас ч юм усан манан сунаглаж иржээ. Тааварлахын аргагүй сайхан өнөр нойрсож байсан ах дүүсийг нойрноос нь сэрэлээ. Өнрийг нь даган явсаар очдог. Том ширмэн тогоонд ус пор буцалж байх нь тэр. Хүүе, эмийн ургамлууд байна шүү дээ. Хүн орхоотой 5 ах дүүс өөрөө мэдлгүй ус руу өсрөн орцгоолоо. Хэсэг хугацаа өнгөрөхөд хорчилсан байсан хүн орхоонуудын бие урдын адил төлжиж өнгө зүсээ буцаан оллоо. Яг л урдын Кимсан уулын халуун аршаанд орж байрсан үедээ адил болжээ. Тэр өдрөөс эхлэн хүн орхоотой 5 ах дүүсийн халуун аршааны нөөцлөг адал явдал эхэллээ. Харин хүн орхоотой орсон усаар будаага агшааж гар нүрээ угааж тэрхүү усыг уух болсон эмгэн хинч харсан ч улам ануухан болж гин. Гэтэл нэгэн өглөө нойрон хулжиж хэвцсэн эмгэнд хүн орхоотой 5 ах дүүсийн нөөцлөг халуун аршааны явдал баригдаж орхив. Тийм байж. Тэгэхэд л эмгэн эрүүл амьдралынхаа нууцыг олж мэджээ. Амнаас ам дамжин цууд харсаар хууч өвчтөй тосгоны хүмүүс чи би гэлгүй бүгд хүн орхоон танг олж уухаар ирцгээлээ. Харин хүн орхоотой 5 ах дүүс 100 өдөр 100 шөнө хүн орхоотой танг буцлах гэж их л задарчээ. Бүх биеийн буларсан хүн орхоотой 5 ах дүүс нутгаа маш их санаж гин. Гэтэл яг тэр нэг шөнө Кимсан уулын аглаг газар хүртэл тархсан цуу яриаг сонссон найзууд нь нууцаар хүн орхоотой 5 ах дүүсийг хайн иржээ. Маргааш өглөө болоход хүн орхоотой 5 ах дүүс найзуудтайгаа хамт олон улсыг даван арилан одсон байжээ. Тэд хэний ч мэдгүй аглаг бөглөө газрыг зоржээ. Тэр өдрөөс хойш тэрхүү газарт үнэрийг нь үнэртгэл өвдсөн бие илаарчдаг манан бүргсэн юм гинлээ. Мэдээж эргэн тойронд нь хинч тэр газарт очиж үзээгүй билээ.